За сайн байна уу? Бид нар өнөөдөр энэхүү хилцүүлгээд Facebook-ээр шууд дамжуулахын тулд бас техникийн саатал гараад болцсон цагтаа эхэлж чадсангүй. Одоо ингээд хилцүүлгээ эхэлье. Өнөөдрийн манай хилцүүлгийн сэдэв бол тохирлын үндсэн тогтолцоо бий болох асуудал гэсэн сэдвээр өрнөн. Тэгээд нэлтэн нэг форум нь эрүүгээ эргэцүүлэн шинжилгээ эхэлсэн цагаас эхлээд ерөнхийдөө иргэний нийгмийн оролцоог энэ салбарт өтөвтэй байрлахад өвчин чармайлт тавьж ирсэн. Үүний өвчинд бол бид нар 10 гаруй хууль тогтоомжид хамтарсан болон дангаараа санал шүүмжийг бол хууль тогтоогчдод төргүүлсэн байгаа. Тэгэд энэхүү эрүүгээ эргэцүүлэн шинжилгээний хүрээнд батлагдсан хууль тогтоомжийн үр дүнг бид нар юу гэж харж ирсэн бэ гэхээр тухайн үеийн одоо хохирол барагдуулалт 20-25% байгаа нь 70% болж өснө гэсэн ийм хүлээлт бол иргэний нэгэн иргэдийн дунд байсан. Тэгэхээр энэхүү хүлээлт маань юу болсон бэ гэдгийг бол яг газар дээр нэм судалгаа хийгээд судлаачид маань өнөөдөр үр дүнгээ танилцуулах гэж байна. Тэгээ энэхүү судалгааг Монголын криминологчтой холбоо хийсэн. Монголын криминологчтой холбоо маань олон эрдэмтэн судлаачдын оролцоотойгоор энэхүү судалгааг үл хийсэн байгаа. Өнөөдөр яг энэ танхимд бид нар хоёр гол судлаачийг бол уриад байна. Эрдэнэт судлаач мөн Ариун Туяа. Мөн зарим судлаачд бол цахимаар энэ уулзалт хэлцүүлэгт оролцож өөрсдийн судалгааныхаа үр дүн бол та бүхэн танилцуулахаар байгаа. За тэгээ юуны түрүүнд энэ хохирол барагдуулах үндэсний тогтолцоог өнөөдөр яг хэрэгжилт нь ямар байна вэ? Иргэдийн хохирол хэрхэн барагдж байна вэ гэдэг асуудлаар судалгааныхаа гол үр дүнг танилцуулахыг бол судлаач Эрдэнэтаас байна. Тэгээ энэхүү судалгааны ажлыг танилцуулж эхлэхээс өмнө гол зорилтын танилцуулахад ерөнхийдөө бол энэ гэмтэргийн улмаас үүссэн хохирлын төрөл хэмжээг тогтоож үнэлж буй байдалд нэгдүгээр үнэлгээ хийж байгаа. Шүүхэс гэмтэргийн улмаас үүссэн хохирлыг шийдвэрлэж байгаа байдалд нь бас энэ судалгааны өрөөнд бол дүн шинжилгээ хийсэн. За гэмтэргийн улмаас үүссэн хор уршлыг тогтоож буй байдал гэмтэргийн хохирол үүссэнтэй холбогдуулан иргэний нийгмийн иргэний гаргасан нөхцөл түүний шийдвэрлэлтэд бас дүн шинжилгээ хийсэн байгаа. Ер нь гэмтэргийн улмаас үүссэн хохирол хор уршлыг нөхөн төлөөлсөн байдал дүн шинжилгээ хийсэн. Мөн гэмтэргийн хохирлыг тогтоох үнэлэх хохирлыг нөхөн төлөөлөхтэй холбоотой эрүүгүй хууль тогтоомжийн зохицуулалтын хийдэл давхардал арилгах шүүхийн практикт үүссэн хүндрэл бэрхшээлийг тодорхойлох ажлыг бол хийсэн байгаа. За тэгээ энэ бүх ажлынхаа үр дүнд бол холбогдох санал шүүмжийг бол судалгааны үр дүнд бол хөргүүлэхээр байгаа. Тэгээд судалгааныхаа гол үр дүнг танилцуулахыг судлаач Эрдэнэтаас хүсэж байна. За та бүхэн энэ өдрийн амгалан айлтгая. За судалгааныхаа үр дүн төвч бөгөөд энгийн хойлгомжтой байдлаар тайлбарлах хэрэгжээ. Тэр ер нь бол эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт орохдоо анхнаасаа ямар асуудлыг их чухалчсан бэ гэхээр энэ гэмт хэргийн үр дагаврыг гэмт хэргийн улмаас учрах хохирлыг арилгах тал дээр бол ахиц дэвшил гаргаж шинэ үзэл баримтлалын дагуу өөрөөр хэлбэл нөхөн сэргээх эрүүгийн хэрэгцээ үзэл санааны дагуу гэмт хэргийн хохирлыг нөхөн төлдөг хохирогчийн эрхийг сэргээдэг ингээд нийгмийн харилцааг нөхөн сэргээж гэвэн болгодог ийм үндэсний систем бий болохыг эрүүгийн хуулиар бол зорьсон байдаг. Эрүүгийн хуулийн хэлсэн найруулга боловсруулахдаа зорьсон байдаг. Ийм ч учраас бол одоо гэмтэргийн хохирлын тухай ойлголтыг шинчилж хохирол болон хор уршиг гэсэн ийм хугацаануудын хүрээнд гэмтэргийн хохирлыг нөхөн төлсөн тохиолдолд эрүүгийн хариуцлагыг хөнгөрүүлэх, ял эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх, тэгээд гэмтэргийн үнэлгээтэй анхнаас нь гэмтэргийн үнэлгээтэй тохиролтон толгуурж үнэлдэг. Өөрөөр хэлбэл хуучин бол бид нар хүний биед гэмтэл учруулах гэсэн ийм эрхцүүн ойлголт байсан бол шинэ эрүүгийн хуулиар хүний эрүүл мэндэд хохирол учруулах юм байна. Томьёолж ингэснээрээ бол ямар ч гэмтэргийн ард бол заавал хохирол яригддаг. Тэгээд тэр хохирлыг бол үнэлж тодорхой мөнгөн нүгээр илэрхийлдэг. За ингэснийхээ үндсэндээ тэр хохирлыг нөхөн төлүүлэх замаар одоо нийгэмд очирсан тэр эвдгэгдсэн харилцаа, хохирсон гомцсон хүмүүсийн
хохирол гомдлыг арилгахдаг ийм систем хийхийг зорьсон байдаг. За ингээд шинэ үзэл баримттай эрүү эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх хуулиуд маань одоо үндсэндээ 2 жил хэрэгжилттэй. Гэтэл бол гэмтэргийн хохирлыг тогтоох, үнэлэх ажиллагаа бүтэглэн шин шатны гарахгүй. Одоо ч ерөнхийдөө хуучин аргаар явагддаг. Хохирлын нөхөн төлөөлөх, хохирлын өгч ихийг нөхөн сэргээх ажил бол тун алаг цог байна. Хангалтгүй байна гэсэн ийм шүүмжил байсан гараад ирсэн учраас бид нар ерөөсөө энэ хэрэг үртэх мөрдөн байцаах шатнд болон яллах зүүн таслах шатнд гэмт хэргийн хохирлыг ер нь яаж тогтоож тодорхойлж үнэлж тэгэл одоо тэр хохирлыг нөхөн төлөвлөж байна гэдэг нь бол чадлсан байгаа. Ингээд судлахтаа бол бид нар үндсэндээ цагдаагийн байгууллагын тоо мэдээ. За тэгэхээр энэ цагдаагийн байгууллагын тоо мэдээний үндсэн энд өнөөс цаашаа улбаалсан прокурор шүүхийн тоо мэдээг нэгтгэж энэ улсын хэмжээнд эрүүгийн шинэ хууль хэрэгжиж эхэлсэн 2017 оны 7 сарын 1-ээс хойш болон 2018 онд нийт бүртгэгдсэн гэмт хэрэг гэн статистикийг бол нэгтгэж за хичнээн энэ дүүрийн хохирол учраас тэрийг ихэнх ажилласан гэсэн тоо мэдээ байна гэдэг үзсэн байгаа. За дараа нь бол одоо хамгийн гол одоо хийх ёстой ажил маань бол ерөөсөө л эрүүгийн хэрэг тодорхой хэрэг маргааны хэрэг шийдэхдээ хохирлыг хэрхэн үнэлж тогтоож нөхөн төлөвлөж гэнэ гэдгийг судалж гаргаж ирэх юм бол Монгол улсад түгээмэл үлддэгдэг 10 төрлийн гэмт хэрэг өөрөөр хэлбэл тодорхой хохирол учирсан байдлаар зөвшөлтний ач холбогдол нөлөөтэй өөрөө хамгийн гол хохирол учруулаад байгаа гэж үзсэн 10 төрлийн гэмтэргийн статистикаас үндэслээд тэгээд энэ төвөрлөн одоо хавц зэрэгт дүн шинжилгээ хийх замаар судалгаа хийсэн. За ингээд яг энэний одоо үргэлжлэл бол 2017 болон 2018 онд тэр шинэ эрүүгийн хууль шинжилгээ нэрсэн хуулийн дагуу эрүүгийн хэрэгт учирсан хохирлтой холбогдуулан гаргасан иргэний нөхцөлийг хэдүүлсэн шүүхийн шийдвэрийг мөн тохор судалсан. Энийг бол зайлшгүй хамт судлах ёстой байсан учраас улсын хэмжээнд ерөөсөө хохирол нөхөн төлөвлөлтийг ингээд статистикийн хувьд аваад үзэхэд бол 32,000 гэмт хэрэг 2017 онд үртгэхэд тэнд бол 37,173 гэмт хохирсон 86 хуулийн этгээд хохирсон гэж ингэж шин гаргачихжээ тийм. Энэ гэмт хэргийн улмаас 2017 онд 198 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. А энэ 198,000 тэрбум төгрөгийн хохирлоос ер нь бол 37% бол 2017 онд нөхөн төлөвлөсөн байсан. А харин 2018 онд энэ байдал маань нэрс дордоод 123,000 төгрөгийн хохирол учирч байхад 32 тэрбум буюу ерөөс 16% нөхөн төлөвлөх юм гэж хурдтай гэж доошоо унж ирсэн байна. Ингээд энэ статистикийг ямар учир шалтгаанаар ингээд овоо ингээ 2017 онд нөхөн төлөвлөлтөд хувь нөхсөд явж яснаа ингээд 20% эрс багассан бэ гэдгийг ингээд мөшгөө судалтал ерөөсөө эрүүгийн хуулийн 7-гийн 1-р зүйл заасан хорхол оногдохгүйгээр тэнсэх гэдэг энэ заалтыг хэрхэн хэрэглэх талаар түүхийн одоо практик ихэхэн өөрөөр тогтцолтой холбоотой тодорч гарч ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл хөнгөн гэмт хэрэг үүсгэсэн хүн гэм бурхан хүлэн зөвшөөрч хэрэг гэмт хэрэг болохоос учраас хөрлөө төлж хор уршиг ажилласан бол гэнгээ ингээд заацсан чинь. Ерөөсө хорих ялыг л тэнсэн. Тэгээд бусад ялын тэнсэхгүй учраас хүн болвол хөрлөө төлж хорих ялаа тэнсэхгүй эсвэл одоо хөрлөө төлөхгүй өөр төрлийн ял шийтгэл хүлээхүү гэдэг дээр тэгээд дэнсэлж үзээд ингээд шүүхийн буруу практикаас болоод хохирол төлөх хүмүүс бол хидрэхгүй болж хохирол төлөх биш буурсан байх чинь. Одоо 2019 оны статистик гэсэн чи байдал бол одоо дараа дээрлж явах шиг байна.
За ер нь статистик нь ингээд аваад үзэхээр Монгол улсад бол одоо хамгийн их хохирол учирж байгаа нэг дэрэг маань гэмт хэргийн хохирол учраа тэр учирсан хохирлыг нөхөн төлүүлж байгаа байдал нь хамгийн өндөр байгаа хэрэг бол үнийг санаатай алах хэрэг байна. Үнийг алах хэрэг байна. Энэ хэрэгт ерөөсө үндсэндээ хохирлынхаа 72% 2017 2018 онд бүр 78.3% өсөлчихсэн байна. Тэр энэ ял шийтгэлийн хинжээ за тэгээд тэр хэргийн ноцтой байдлаас болоод ингээд энэ хэргийн хохирол төлөлт бол ийм өндөр хувьтай байхад хамгийн бага хувийг бол занл хийх гэмт хэрэг идсэн байна. Энд ерөөсө бүстэй төрөнгөө авах занл хийсэн хэргийн хохирлын ерөөсө 10% 2017 13.5% 2018 онд эргүүлэн төрсэн байх чинь. За ийм байдлаар ингээм гэмт хэргийн төрөл бүрээр аваад үзэх юм бол хохирол нөхөн төлөвлөлт бол харилцан адилгүй байгаа. А бидний анхаарлыг нэлээд татсан хоёр төрлийн гэмт хэрэг нэг нь бол булгаашх гэмт хэрэг байгаа. Энэ төрлийн ингээд өртөө төсөө хохирлынхаа 30%. За 2018 онд нөгөө буурсан зүй тогтлоор ингээд 21% төлж байгаа чинь. Авилгын гэмт хэргийн хохирол мөн одоо жилд бол нэг 10-20% орчим байх чинь тийм өнөө өвөрмөц өөр дөр зургууд бол гарсан байгаа. Яг уу бид нар нөгөө цаг хугацаа давчих учраас ингээ хэрэг болгон дээр ямар хуваар хохирол төлөгдсөн ямар байдлаар гэмт хэргийн хохирлыг үнжил үед ингээ тоочод ярихад цаг арай бага учраас ингээ онцлцохлоо уучлаарай. За ингээд бид нар бол яг энэ гэмт хэргийн статистик дээр тулгуурлаад яг түүнтэй шууд хамааралтай хувь хэмжээгээр нь бол 10 төрлийн гэмт хэргийг сонгож австрийн судалгаа хийсэн. За ингээд бол хүн алхах гэмт хэргээр боёо эрүүл байдлын 10 дугаар үеийн 1-р зүйл заасан гэмт хэргийг зөвлөлдөж шийдвэрлэгдсэн 40 хэрэг үү. За эрүүл мэндэд хүн тохирол учруулах 26 хэрэг, хүн дүрстэр хохирол учруулсан 24 хэрэг гэх мэтээр ингээд дэлгэцэн дээр та бүхэн харж байгаа ийм одоо 10 төрлийн гэмт хэргийг сонгосон. Энэ бол одоо Монгол улсад хамгийн одоо их хохирлын дууд гэмт хэргийн хохирлтой хамаатай өөрөөр зөвлөлтлөл нь тэгээд тэр хэргийг шийдвэрлэхэд бол хохирол нөхөн төлөвлөлт нь хамгийн их ач холбогдолтой гэж үзэх. Ийм түгээмэл үйлдэгдэх гэж хэлж болох юм 10 төрлийн хэргийн ингээд судлаад нийт 509 авц төрлийн материал тийм манай бүх судлаачид ингээд хуваарлж аваад асуумжийн дагуу ингээд судалсан. За эннээс бол ихээхэн одоо тийм сонин дүр зураг бол харагдсан байгаа. Ер нь бол түүнийг санаат алах гэмт хэргийн хувьд гэж ингээд ярихад энэ одоо хамгийн навчтай хэрэг юм шүү дээ. Тэгээд энэ 40 хэрэгээс ерөөсөө 9 хэрэгт нь хогцтой хөдөлсөний төлөөлөл чинь оо нэхэмсэх зүйл байхгүй одоо гомд саналгүйгээр ингээд өнгөрч явах чинь. Одоо жишээ болгоод тавьсан энэ хэрэг байна. Жишээлбэл хогцтой хөдөлсөний төлөөлөл чинь ээжийн тогтоцсон, ээжийн тогтоцсон байна. Тэгээ өөрийнхөө төрсэн ахыг хорооччихсан юм хэрэг байдаг. Тэгэл ээж нь бол оо ямар нэгэн гомд санал нэхэмсэх зүйл байхгүй гэж ингэж чинь. Тэгээ та бүхэн энийг бол нөгөө өөрсдөө практик дээр ийм тохиолдолд нэлийн төгөөмөл үүдэг гэдэг юм их учраас бол ангаасч байгаа. Ингээд яг хүн алах гэмт хэрэг дээр ингээд аваад үзэхэд бол ерөөсө хохирол нь хүний амьд явах их буюу одоо юугаас ч үнэлэх бололцоогүй тасар одоо чухал үн цэнтэй зүйл байгаад гэдэг. Тэгээд энэ гэмт хэргийн хохирлыг бол яг бид нар бол энийг үнэлэх боломжгүй маа. Хүний амьд явах эрхийг, амь насыг, амиг бол одоо хэдэн төгрөг гэж үнэлэх нь бол одоогор манай Монгол улсад бол одоогийн шинжилгээний төвшөнд бол тодорхойж гаргаж ирч чадаагүй. А харин хор ушиг нь бол бид нар оршуулгын зардал тижигч ялсны тэтгэмж зэргээр үнэлээд ингээд явж байгаа ийм төр зураг практик бол нэгэн тогтчээ гэж ингэж бид үзсэн байна. Цаашдаа энэ нэрүүгээ хэвчэн шинжилгээ хөгжиж энэ хохирол төлөвлөх үндэсний тогтолтой цаашдаа сайн болсонгүй бол төлөвшөх юм бол энэ амьд явах эрхэд халтсан хүний амь нас хохирлын хэргийн хохирлыг үнэлэх одоо тийм
арга зүй шалгуур дэмжүүр бол гарах ба энх юм бол одоо энэ дээр одоо бид нар арай өөр нэг тийм аргаар судалж хандах боломжтой болно гэж бодож байна. За яг ингээд хүний алх гэмтрийн хохирлыг хэрхэн үнэлж яах вэ гэдээ ингээд аваад үзэхээр бол ерөөсөн ихэвчлэн бол халууд хоорондоо харилцан тохиолдолд хохирогч хөвчлөлийн төлөөлөгч ямар л одоо хохирол үнийн дүн нэхэмжилж байна. Тэрийн нэрээс шууд одоо хохирол тооцол тэгэл нотлох баримт шаардахгүйгээр тэр хохирлыг шүүх төлөөлөхийг шаардана. Ингээд явдаг юм нэг хэлбэр байна. За оршуулгын зам үйл хийхэд гарч байгаа мөнгөөр хүн одоо үнэлж байгаа хор уршигын үнэлж байгаа явдал байна. Өөрөөр хэлбэл тоо хүний одоо буйны ажил хэдэн төгрөг зартуулсан бэ гэдгийг хараад тэгээд одоо тэрийг нь одоо хор уршиг тооцоо хор уршиг тооцоод ингээд үнэлж байгаа нэг хэлбэр байна. Гэтэл хамгийн харамсалтай нь энэ тохирол хор уршиг ингээд тооцож байгаа аргачлал үнийн дүн бол бүр тэнгэр газар шиг ялгаатай. Жишээлбэл нэг тохиолдлын хувьд бол хохирогч ар гэрийнх нь амьдралын боломж сайтай байсан учраас оршуулгын зардалтай 23 сая үндсэндээ 24 сая төгрөгийг зарцуулаад тэгээд тэрийгээ бол шүүгдэгчээс нь хэмжилж яхад нэгэн одоо оршуулах тодорхой хаягдгүй хүний амь насыг хохироосын хэрэгт бол ар гэрийнх нь бол оршуулгын зардалтай холбогдсон сая 390 сая төгрөгийг хэмжилж яж чинь. Ингээд ийм л одоо тэнгэр газар шиг дүр зурагтай байхад бол манай одоо шүүх бол аль аль нэг нь шууд хүлээж аваад за 23 сая төгрөгийн хохирлтвэл одоо хоёр адилхан хүний амь хөрсөн байх шүү дээ. Нэг нь бол 5320 сая төгрөгийн төлөө гэдэг ийм шийдвэр гаргаж байна. Ийм байдлаар бол хохирлын болон хор уршигын үнэлгээ бол ийм тодорхой баримжаагүй, аргачлалгүй, ийм шалгуургүй гэдэг нь бол хүн алх гэмтрээс харагдсан. За энэ 40 хэрэг дотроос ердөө ганцхан хэрэг дээр энэ хүнийг санаатай алх хүнийг алх гэмтрийн хэрэг дээр сэтгэл санааны хохирлыг бол цооцож өгүүлэхээр хохирчийн талд өгүүлэхээр шийдсэн ийм хэрэг таарсан. Тэгвэл бол шүүгдэл сэтгэл санааны хохирлоо 10 сая төгрөгөөр гэж ингэж үнэлсэн. Тэгэд энэ сэтгэл санааны хохирлыг яг ямар аргачлалаар бол тодорхойлсон бэ гэдэг нь ерөөсөй байхгүй. Ер нь сэтгэл санааны хохирол гэж одоо юу юм? Тэрийг яаж одоо үнэлэх юм бэ гэдэг нь бол ерөөсөй харагдахгүй ийм шийдвэр байгаа байх чинь. За энэ яг хүнийг алах гэмт хэрэг дээр бас нэг одоо хохиролт тооцож нэхэмжилдэг зүйл бол насорсон хүний ард үлдсэн хүүхдүүдэд итгэмж олгох талаар хүсэлтүүд байгаа. За энэ дээр бол маш одоо харамсалтай нэг дүр зураг харагдсан нь бол ер нь бол эрүүгийн иргэд дээр бол энийг ерөөсөй ихэвчлэн шийдвэрлэхгүй орхиж байгаа. Яг тэгвэл энийг иргэний журмаар нэхэл хэрэгтэй гэж ингэж шүүх өөрөөсөө зайлшгүй. Гэхдээ энэний одоо гол шалтгаан нь бол ерөөсөө төлөвийн тал болон түүний түүнд хуульчлан төсөлтөд үзүүлж байгаа өмүүлэгч нар ямар нэгэн шаардлага хангахгүй нотлох баримт гаргаж өгч чадахгүйгээс болоод тэгээ ерөөсөө тэр хүүхдийн тэтгэмжтэй холбогдуулан гаргасан өсөлт нэхэмжлэлийг ерөөсөө шийдэхгүй орхидог ийм одоо дүр зураг бол уншсан судалсан эргүүлээс бол тодорхой гарч ирсэн. За ингээд дараагийн дугаарт бол хүний эрүүл мэндийн эсрэг хүнд хөнгөн хүнд дотор хохирол учруулсан эргүүдийг ингээд судлаад их хонин ийм дүр зураг гарч ирсэн. Ерөөсөө хохирлыг яаж тодорхойлж өгнө үү? Тэгээ яаж төлөвлөж өгнө үү гэсэн чинь ерөөсөө ийм 6 төрлийн аргаар л ерөөсөө бүх төрлийн одоо гэмтрийн хохирлыг үлэх тодорхойлох нөхөн төлөвлөх ажлууд хийгдчихэж байна. Хамгийн одоо түгээмэл бөгөөд хамгийн их тохиолдож байгаа нь хохирогч өөрөө шууд үнэт тодорхойлдог. Би бол одоо тедэн төгрөгөөр хохирсон. Нөгөө процент талтайгаа царгаа хэмжээг 8 альцж явах шиг байна. Ингээд л ерөөсөө
Хохрогчд нь бол гинцсэн эртний өөрсдийн үнэлэнд үзмжээр үнэлж тогтоодог. За ингээд цохорчийн нөхөмжл мэдүүлгээр тэр нөхөмжсөн үнийн нь бол үрдэн шалах ажиллагааны явцад бол багтаалчдаг. За ингээд шүүхийн шатнд ихээр нөхөмсөх зүйлгөө хохролгүй гэдэг ингээд шийдвэр. Хэрэг болгон дээр жишээлбэл яг одоо ижил гэж хэлж болохос одоо гинтлийг өөр өөрөөр үнэлэл ерөөсөө. Гэхдээ тэр нь гол нь одоо хохрогч одоо би тэдэнд хөрөг гэж үзэж байна гэдгийг тэгээд тулгуурлаад ингээд шийдэж яах юм. За тохиролцоо хүрч чадаагүй хохирчээ мэдүүлсэн нэхэмжилсэн үнийн дүн зөвшөөрөхгүй тохиолдолд бол шүүх бол нотлох баримт шаардж байна. За нотлох баримтанд бол одоо тэр имчилүүлсэн имчилгээний зардал хэдэн төгрөг гарсан гэх мэт баримтуудыг аваад за ингээд тэр гаргаж өгсөн хохирчийн гаргаж өгсөн нотлох баримтыг үнэлээд нотлох баримтанд тулгуурлаад одоо тэр хэдэн төгрөгийн хохирол учирчээ, ийм хохирол учирчээ, тэрийг төлгөл за төлөхгүй л гэсэн байдлаар эрүү байрлах яаж шийдэх асуудал яригдчих. За дараагийн нэг их сонирхол зураг бол ерөөсөө энэ эрүүл мэндийн эсрэг гэмтрийн хохирлыг бол ян зүрээр одоо үнэлж байгаа. Өөрөөр хэлбэл нэг ижил төрлийн гэмтэл учрахад бол хохирлын мөнгөн дүн угаасаа харилцан адилгүй. Хохирч өөрөө ингээд өөр өөрөөр үнэлж, тэрийг ингээд зөвшөөрөл тэнд энд одоо ингээд прокурор шүүгч энэ төр ерөөсөө ч тэр энэ одоо ямар их мөнгө, бага мөнгө, ер нь энэ хохирол өөрөө эдийн хэмжээний байдлаар үнэлэгдэхүү гэдэг дотор ямар ч хууль зүйн дүгнэлт ихгүй ерөөсөө л хэлснээр нь тэгэл үнэлэл тэгэл өөр өөр байдлаар ингээд шийдэл явчиж байгаа ийм дүр зураг бол нөгөө харьцуулаад олон хэрэг уншихаар ерөөсөө яггүй тийм үнэлгээ хугаар л үүсэндээ явж байна гэдэг нь харагдаж байна. За дараагийн дугаарт бол баримт гаргаж өгөхгүй бол үүсэндээ нөхөмжилж байгаа зүйл нь бол төгтөөг үүсэж байна. Яа өөрөөр хэлбэл хэрэг шүүхээр шийдвэрлэхэд хүрч эмчилгээ хийж чадахгүй байхад нэг нь эмчилгээ хийлгэхгүй байх. Тийм учраас одоо баримт алга баримт байхгүй учраас бол хохирол нөхөндөлөх болцоогүй гэх мэт бичсэн тохиолдлууд нэлээд их байна. За, дээрэс нь бол сэтгэл санааны хохирлыг бол ер нь огт үнэлэхгүй. Сэтгэл санааны хохирлыг үнэлэх талын аргачлалгүй ийм байдалтай байна. Айлтлал нь бол гэр бүлийн хамаарлын хүмүүс бие биенийхээ эсрэг үлдсэн гэм зэрэг дээр бол ерөөс нэмжл гарахгүй, хохирлоо тодорхойлохгүй. Ингээл нэгэн хохирол яригддаг учраас эн дээр хохирол төлөвлөх тухай ямар ч асуудал яриа байхгүй болчих. Өөрөөр хэлбэл энэ гэр бүлийн хэрхэн хэрэг за тэгээд хүний эрүүл мэндэд хохирол учруулсан эргүүд ингээд гэр бүлийн хамаарлах хэлцэт хүмүүс бол ингээд огт хохирол ярих. Ингээд хохирол ярихгүй бол хуулийн байгууллага шүүх прокурорын хувьд тэр мөрдөгчийн хувьд ерөөсөө тэр асуудлыг санаахгүй. Ингээд нөхөртөө зодлосон төрөө тэр ярьдаг шиг ингээд дүүтэй алуулчихсан, ахтай алуулчихсан энэ хэрэг дээр ингээд нэг ч төрөний одоо хохирол төлөвлөлт одоо яриаггүйгээр ингээд өнгөрч байна. За, хулгайлах гэмт хэргийн хохирол нөхөн төлөвлөлтийн байдлыг үзээд бол бас одоо гахалттай зүйл гарсан. Бид нар бол ингээд эд хөрөнгийн хохирлын үнэлгээ бол үндсэндээ цогцсон асуудал. Үндсэндээ бүх юм одоо нэг жигж явж байгаа гэж бодож байсан чи огт тийм биш байсан. Хөрөнгийн үнэлгээний байгууллагууд бол өөр өөрийнхөө үзмжээр үнэлж байгаа юм. Тэр нь бол сонирхол нь бол хохирчийн үнийн сандлыг нэлээд бууруулж байгаа. Хийдэг юм хандлагатай дээр нь бол ер нь бол яг ижил зүйлийн хохирлын үнэлгээ эрс өөр байх тохиолдлууд бол маш их түгээмэл лээ. Жишээлбэл одоо Samsung хүмүүс их барьдсан байна. Samsung Galaxy S5 утсыг одоо 2018 онд шийдсэн 3 зүхийн одоо шүүхэн шийдвэрээс ингээл үзэхэд чинь яг нэг ижил утас та чанар байдлаар л цаа ийм байхад бол ингээд 200,000, 300,000, 300,000 гэдэг ингээд үнэлэх чинь Samsung S6-г утасны ингээд 240,000, 340,000 гэдэг юм. Их хэмжээтэй ингээд ерөөсө үнэлгээний байгууллага өөртөө ирснэг
тэр үнэлгээний байгууллага ямар шалгуур барьдгийг одоо тэр гинтэргийн хохирлтын тоцогдоод байгаа эд хөрөнгийг үнэлэхэд одоо тэр юу шалгуур болгож үнэлэх юм гэдэг ерөөсөө энэ хуульчин асуудал биш мэтэр ингээд бид орхисоочос тэгэл ерөөсөө тэр үнэлгээний байгууллагын санаанаасаа хэлсэн гэж хэлж хартаж хэлж болохгүй тийм үнийг үнээр ингээд хуульчин маргаан өөрөөр хэл хэрэг шийдэгдэж байна. Таштай энэ маань бол бас хэргийн зөвлөлдлж ийм байдлаар шийдэгдэх хэрэгтэй гэдгийг бол харуулж байгаа юм. За дээрэс нь шинхэн практикт бол за зарим тохиолдолд бол одоо орон байрны хулгай дээр ивчсэн хаалга, цонх гэх мэт зүйлүүдийн бол үнэлээ явж хад зарим тохиолдолд ерөөсөө үнэлэхгүй тэрийг үнэлүүлж гэсэн мөрдөгч бол тэрийг үнэлэхгүйгээр ингээд цаашаа шийдээ явчихдаг. Тэгээд ингээд хулгай хэрэг дээр ингээд зарим нь бол ингээд ивдэгцэн хаалга, цонх, цойж цуурга бүгдийг ингээд жирэгт үнэлүүлээд ингээд хохирлоо нөхөн төлөөлж хаа зарим дээр нь бол ерөөсөө тэр зүйлүүдийн дохиол мөн л адилхан хаалга цонхны нэгдэд орсон ба бидний дохиол тууд одоо үнэлсэн алтагдсан эд зүйлийнх нь үнийн дүн тавиад л ингээд хохирлын төлөөлөлтөд явж байгаа чинь. Тэгээ ийм байдлаар ингээд бид нэр гинтэргийн хохирол нөхөн төлөөлөлт ямар шоу байдлаар байна уу гэдэг бодлоод үндсэндээ бид нар бол дараах байдлаар юу дүүлтэнд хүрсэн. Нэгдүгээрт бол ерөөсөө энэ гинтэргийн хохирол хор уршиг гэдгийн ялгаа илүү тодорхой болгож зөвлөнд тусах эсвэл одоо ер нь энэ хохирол хор уршигын эрүүл хэрэгцүүд хохирол хор уршигын ойлголтыг илүү таа тодорхой болгож энэ хохирол болон хор уршигын нөхөн төлөөлөх эрхчүү механизм илүү шалжруулахгүй бол хөө байна. Тэгээд энэ хохирлын мөнгөн зүүн тогтоох үнэлэх нөхөн төлөөлөх зохицуултыг илүү сайн боловсруулах болох хэрэгтэй байна. Зөвхөн хуулийн төвшөнд болон тэр хуульд нийцүүлэн гаргасан эрхчүү хэмжээний актын төвшөнд бол яаж одоо хохирлыг үнэлэхийн тогтоохын яаж төлөөлэхийн гэдгийг нарийн журамлахыг журамлахын зүйтэй юм байна гэсэн дүгнэлт өгсөн байгаа. За хохирчийн амжиргааны төвшинг бол заавал шалгаж явах хэрэгтэй байна. Яагад вэ энэ хэрэг болгон дээр хохирчид бол тухайн хохирсан хүний хувьд одоо тэр эд зүйл нь эрүүл мэнд нь ямар байдлаар тусч нөлөөлж өгнө гэдэг юу ч анхаарахгүйгээр ингээд гин төргийн хохирлыг ингээд үнэлээд явчихсан байна. Тэрэг хэрэгцүүд уулна. Бид нар бол тухайн хүндээ ямар ач холбогдолтойгоор нь бид нар бас ялгаатай одоо эрхчүүд зөвшөлт хийсэн боловч шүүхэн практикт бол энийг ерөөс огт тооцохгүй. Ингээд хохирчийн амжиргааны төвшин тэр заримт нь бол асар хүнд тусч байгаа заримт нь ялахгүй зүйл болж харагдаж байгаа зүйлийг бид нар ерөөс огт харгалцахгүй энэ дүгэлтүүд хийж шийдвэрүүд гаргаж байгаа юм байна гэдэг харлаа. За бид одоо ингээд өөрсдөө хөрөнгийн үйлгээг ингээд хөрөнгийн үйлгээний компаниуд хийчихдэг. Тэгээд тэр нь бол их маргаангүй гэж бодож ирсэн юм бол үгүй бай. Ийм учраас эд зүйлийн үнэлгээ хийх нэгцэн тогтолцоо бий болох тэр үнэлгээний нэгдмэлтийн шалгууртай бол ерөөсө болохгүй юм байна. Энэ бас шударга биш ийм хохирлын үнэлгээ хохирлын үндэслэх ажиллагаа явагдаж байна гэж ингэж дүгнсэн байгаа. За ялтж явахгүй хүлэн зөвшөөрөх ёстой бас нэг дараагийн дүгнэлт бол энэ хохирлоо нөхөн төлөхийг илэрхийлсэн бол гэдэг энэ ойлголт маань хуульчин практикт бол маш эргэлзээтэй байдлаар ажиллаж байна. Тийм учраас энэний их зүгүүр даврыг тодруулж яаралтай нэг талт нь гарч ер нь хохирлын нөхөн төлөвөөр илэрхийлэх гэсэн ойлголтоор хуульчин зөвшөөрөлт хийх ёстой юу. Тэгээ байвал энэ маань одоо ямар нарийн баримтсан шалгуурттай байх ёстой вэ гэдэг шуухан шийдвэрлэхгүй болохгүй юм байна гэсэн ийм зүйл. Эцэст нь бол энэ гинтэргийн улмаас энэ сэтгэл санааны хохирол гэдэг зүйл учирч байгаа гэж үзвэл энийг одоо яаж үнэлж тодорхойлох вэ гэдэг нь зайлшгүй шийдвэрлэх ёстой юм байна гэж бодсон. Үзээ. Манай энэ хохирол нөхөн төлөвлөх үндэсний тогтолцоог одоо сайжруулж, төгөлдөржүүлж, төлөвшүүлэхэд бол зайлшгүй шийдвэрлэх ёстой нэгэн чухал нэг асуудал бол энэ шүүх шинжилгээний байгууллагын маань одоо хийж байгаа ажлын арга барил хандлага зөвхөн тэ холбоотой дүрм журмуудыг хэчлэх ажил заавал орох ёстой юм байна.
Уул нь бол ингээд шүүх шинжилгээний тухай хуультай бол шинжилгээ их журмыг бол одоо хуульчин эрүүл мэндийн болон санхүүгийн асуудал ирхсэн эдийн газрын гишүүд хамтран баталнаа гэдэг ингээд хуульчилж. За, уулын эрүүгийн хууль маань өөрөө яг одоо энэ шинжилгээтэй холбоотой асуудал маань тохирлыг заавал давхар тооцож гаргаж ирэх үн гаргаж ирж үнэлхийг бол ингээд үзэл санаагаараа шаардаг. Эрүүл мэндийн хохирол, эд хөрөнгийн хохирол гэдэг ингээд заагаад байхад манай одоо төгөлдөр мөрдөж байгаа шинжилгээний журмууд маань өрдөсөж тэр учирж байгаа гинтл эсвэл одоо тэр санхүүгийн үйлдлийн улмаас гарсан үр дагавар нь ямар хинжээ дамжаа үн өртөг бүхий төгөргөр хэдэн төгөргөр илэрхийлэх хохирол вэ гэдэг талаар огт хөндөөгөөс болоод энэ эм төргийн улмаас учирсан хохирлын хохирлыг тооцох тодорхойлох нөхөн төлөвлөх асуудал маань өөрөө юм замбраагүй хэлбэрээр явж байна гэж ингэж бид бас дүгнэлээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар бол энэ шүүх шинжилгээний тухай хууль болон түүнтэй холбоотой дүрм журмуудад яаралтай өөрчлөлт оруулж энэтэй үүндээ одоо тэр эрүүл мэндийн хөнгөн гэмтэл учрахад тэр хөнгөн гэмтлийн гэмтлийг яаж одоо мөнгөн дүнгээр илэрхийлж хэдэн төгрөг болох юм яаж одоо тэр хохирлыг төлүүлэх юм эд хөрөнгийн болон ер нь тэр эдийн засгийн санхүүгийн асуудлаар шинжилгээ хийхэд ямар ч уран баримтлахыг тэр хохирлыг яаж бас тооч тодорхойлж гаргах юм бэ гэдэг аргачлалуудыг ингэж тусгаж өгөх юм бол одоо цааш цаашдын одоо хохирол нөхөн төлөөлөх эрх зүйн механизм тогтцоо бүрдэхэд бол их ач холбогдолтой болох юм байна гэж бодсоо. Одоо өөрөөр хэлбэл энэ бид тануулаад харуулхад ингээм эрүүлгийн хууль байна аль хэдийн хүний эрүүл мэндэд хүнд гэмтэл биш хүнд хохирол санаатай очруулах. Хүн дэвтэр хохирол санаатай очруулах гэдэг ингээд орчихсон. Зүүн нь бол шүүх шинжилгээний журам маань өөрөө өндөртөр хохирол гэж юу юм? Гэмтэл нь одоо яг хөнгөн гэмтэл гэж бие махбодтой хувьд байх боловч тэгвэл тэр хөнгөн гэмтэл нь хохирлоороо хэдэн төгрөг болж үнэлэгдэх юм бэ гэдгийг тодорхойлсон юм. Жишэг журамтай болчих юм бол одоо энэ хохирол нөхөн төлөөлөх тогтцоо ихээхэн цэгцэрч жигдрэх юм байна гэсэн ийм санал дүгнэлт өгсөн байгаа. За ингээд та бүхний одоо наривчилж асуувал асуултанд чинь бид бүхэн хариулахд бэлэн байна. Манай одоо яг судлаачид бүгдээрээ энэ юунд хуралд оролцож байгаа. Би эс чадвал одоо манай судлаачид ингээд бүгдээрээ та бүхний ингээд наривчсан асуултанд хариулъя. За баярлалаа. Тэгэхээр бид нар бас өнөөдрийн хэлэлцүүлэг чинь манай судалгааны ажил хүндэтгэлтэй гэж тийм бас нэг судалгаачид өрсөн байгаа. Монгол улсын үндэсний батлан хамгаалах эзэн бүлийн нэгэн хүмүүнлэг гэдгийн багш шүүгч Манчиг маа энэ манай судалгааны шүүгч байгаа. Таныг өрчөө. За сайн байна уу? Та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Сонсогдож байна уу? Сонсогч байна. За би ингээд уг судалгааны ажилдаа танилцаад дараах санал шүүмжийг одоо бичсэн байна. Ингээд та бүхэн уншиж сонсхийг гэж бодож байна. За миний би 2016 оноос эхлээ эрүүл эрэг кино шийдвэрлэх ажиллагаанд хэргийн хэмжлэл сэдэвт эрдмийн зэрэг горилсан бүтээлээ бичиж өгд. Уг судалгааны ажлаа гүйцэтгэхдээ хөрөл нөхөн төлөвлөлтөнд холбогдох одоо өөрийн орны практик эрх зүйн орчныг боловсруулах олох асуудал болон зарим гадаадын орны одоо харьцуулсан судалгаа хийж судалгааг гүйцэтгэсэн байдаг. За гэмт хэргийн улмаас эдийн болон эдийн бус хохирол учирсан иргэн хуулийн этгээдийн эрхийг хангах, өрчөгдсөн эрхийг сэргээхийн нүрэө хүний эрхийн хэрэгжилтийг хангах суурь ойлголтуудын нэг мөн бөгөөд манай улсад бол одоо гэмт хэргийн улмаас иргэн хуулийн этгээд маш их хохирол учирдаг. Учирсан хохирлоо барагдуулж чадахгүй үлддэг нь бол нийтлэг бодит үйл явдлуудын нэг болж үлддэг гэдэг. За тэгээ миний би судалгаа гүйцэтгэж байх хувьд 2018 онд иргэдээс авсан судалгааны үр дүн байдаг. Энд хамрагдсан иргэдийн 36% нь учирсан хохирлоо нэхэмжилжсэн боловч ямар нэгэн хэмжээгээр бид нар барагдуулж байгаагүй. А 44% нь эрүүл эрэг хяна шийдвэрлэх ажиллагааны явцад иргэний нэхэмжил гаргаж болох боломжтойгоо огт мдээгүй үлдсэн. Ийм хариултуудыг өгсөн нь өөрө анхаарахгүй аргагүй хариулт болж үлдсэн байдаг. За ингээд энэ бүгдээс үндэслээд зарим иргэд маань мөн хохирсон тухайга тэрийн болго хуулийн байгууллагад хандаж одоо гомдол санал гаргадаггүй гэдэг энэ мэдээтэй нэгтгээд одоо гэмт хэргийн нуугдмал байдлын коэффициентийг нийлүүлж тооцох юм бол нийт
эмтрий улмаас хохирохсдын 80% нь өчрсөн хохирол огт багдуулж чаддаггүй гэсэн судалгаа байдаг. За энэ судалгаан дээрээс үндэслээд энэ гэмтрийн одоо улмаас үүссэн хохирлын үндсний тогтолцоо бий болгох асуудлын талаарх судалгаа нэн чухал асуудал бөгөөд оновчтой судалгаа болсон байна гэж үзсэн. Тэгээд уг судалгааны ажилтай танилцаж үзэхэд нийт 138 нүүр гэм материал бичигдсэн байгаагаас 112 нүрт нь үндсэн судалгааны ажил агуулгдсан байна гэж үзсэн. Тэгээд судалгааны ажилтай танилцаж үзэхэд 1-р хэсэгт буюу удирдахл хэсэгтээ танилцахад уг судалгааны ажил нь үндсэн зорилгоо Монгол улсын хэмжээнд эрүүгийн хэргийн гэмт хэргийг бүртгэх, мөрдөн шалгах, яллах, шүүн таслах ажиллагааны явцад гэмт хэргийн хохирол, хор уршигыг тогтоох, үнэлэх, хохирол хор уршигын мөнгөн дүнгээр илэрхийлэгдэх хэмжээг тодорхойлох, түүнийг нүхэн төлөвлөх, эрхцэн орчин болон шүүхийн практикийг судлах, хөрөгчийн эрх ашгийг баталгаатай хангаж хадгалах үүс эрхцэн орчныг бүрдүүлэх боломжийг судалж санал дэвшүүлэхийг зориво гэж тодорхойлсон бөгөөд уг зорилгыг хангах үүднээс гэмт хэргийн улмаас учирсан хохирлын төрөл хэмжээг тогтоох, үнэлэх, шийдвэрлэх, нүхэн төлөвлөх арга хэмжээний талаар санал зөвлөмж боловсруулах зэрэг болно гэж наривчлан зорилтыг дэвшүүлсэн байдаг боловч судалгааныхаа ажлын дүгнэлтэд хохирол нөхөн төлөвлөлтийн одоо талаарх судалгааны дүгнэлтийг хэт ерөнхий байдлаар гаргаж санал шүүмжийг наривчлан байдлаар гаргаж өгөөг байна. Энд судалгааны ажил тусгагдсан санал шүүмжийн асуудлаа наривчлан тусгаж өгвөл оновчтой байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн. Мөн судалгааны ажлын 1-р хэсэгт өгүүлэгдэж байгаа Монгол улсад одоо хохирол нөхөн төлөвлөлттэй холбогдсон судалгаа хийгдсэн байдал буюу судалгааны ажлын одоо судлагдсан байдлын талаарх мэдээллийг тусгахдаа дөрвөн үндсэн баримт бичгийг авч үзсэн байгаа. Энд нь хувьцаа үндэсний хүрээлэнгээс 2008 онд гүйцэтгэсэн гэмт хэргийн улмаас учирсан хохирол, хүний эрхийн үндэсний комиссаас 2010 онд хийсэн Монгол улсад эдийн бас ийм хорыг одоо нөхөн төлөвлөж буй практик гэсэн судалгаа. Үндэсний статистикийн хороноос 2014 онд хийсэн гэмт хэргийн хохирогчийн өнөөгийн байдал, улсын ерөнхий прокурорын газараас 2018 онд хийсэн хүний эрүүл мэндэд хохирол учруулсан хэрэгт хохирол тогтоосон болон хохирол нөхөн төлөвлөсөн талаарх судалгааг авч үзсэн байдаг. Үүн дээрээс нэмээд нэг чухал судалгааны их сурвалжийг бид нэгтгэсэн байдлаар хамааруулан үзэх нь зүйтэй гэж одоо миний хувьд үзэж байгаа. Энд улсын ерөнхий прокурорын газрын сургалт судалгааны төвөөс 2019 онд эрхлэн гаргасан одоо хэвлэгдэж гарсан судалгааны эмгэгтэл 2 байдаг. 2 эмгэгтэл байдаг. Эдгээр 2 эмгэгтлийн судалгааны эмгэгтэл 1-р тэмдэгт бол одоо эрүүл мэндэд нь хохирол учирсан иргэдийн хохирлыг тогтоосон байдал, хүн төлөвлөсөн байдал дээр наривчлсан судалгааг хийгээд холбогдох дүгнэлтийг мөн гаргасан байдаг. Энийг бид одоо судалгдсан байдал дээр нэн чухал их сурулж олгож авч үзэх нь оновчтой гэж үзэж байгаа. За судалгааны ажлын 2-р хэсэгтээ танилцахад гэмт хэргийн улмаас учирсан хохирлын статистикийг авч үзсэн ба Монгол улсын хэмжээнд 2017-2018 онд бүртгэгдсэн гэмт хэргийн улмаас хохирсан иргэн хуулийн төдийн талаарх статистик мэдээллийг гэмт хэргийн цагаан ном болон цагдаагийн ерөнхий газрын мэдээлэл дүн шинжилгээ шуурхай удирдлагын албаны статистик мэдээллээс гаргасан одоо гэмт хэргийн улмаас хохирсан хохирогчдын одоо хохирлыг нөхөн төлөвлөсөн тоон судалгааг үндэслэн гаргасан байсан. За энэхүү статистик мэдээг оруулж өгсөн оновчтой боловч ямар учраас яг энэ статистикийг энэ төрлийн статистикийг онцлох болов? За энэ статистикаас бид ямар дүгнэлтэнд хүрч болох вэ гэдэг энэ одоо мэдээлэлдэр боловсруулалт хийж өгөх нь зайлшгүй оновчтой байдлаар оновчтой хэлбэрээр орж ирэх юм байна гэдэг энэ саналыг лачин зүгээс шүүмж болгож оруулж ирж байна. За мөн цаашид энэ статистик мэдэн дээр бид шүүхэн судалгаа мэдээлэл сургалтын хүрээлэнгийн гаргадаг статистик тайлан байдаг. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын статистик мэдээ зэрэгтэй хавсруулан одоо холбогдох нэр төрлийн судалгаагаар баяжуулж өгч түүн дээрээ боловсруулалт хийж судалгааны ажилд оруулж өгөх нь мөн зүйтэй байна гэж үзсэн. За судалгааны ажлын 3-р хэсэгтээ танилцахад судалгааны ажлын уг хэсэгт одоо гэмт хэргийн улмаас учирсан хохирол, хор уршигыг үнэлж нөхөн төлөвлөж буй нөхцөл байдлыг хавц зэргийн судалгаанд тулгуурлан гүйцэтгэсэн оновчтой болсон. Гэхдээ судалгааг эрүүгийн хэргийн төв архивд гэмт хэргийн төрлөөр нь ангилан төрөлжүүлж наривчлан гүйцэтгэсэн гэмт хэргийн улмаас учирсан хохирлыг үнэлж нөхөн төлөвлөж байгаа бодит нөхцөл байдлыг илэрхийлэх нөхцөл байдлын судалгаа болж чадсан гэж үз хүндлэлтэй боловч судалгаандаа бид практик нөхцөл байдал дээр ажиллаж байгаа мэрэгжлийн хуульчдтай хамтарж ажиллах, тэднээс санал шүүмж авах, цаашлаад иргэдтэй уулзах, гэмт хэргийн улмаас хохирсан иргэдийн тулгамдж байгаа бэрхшээл нь юу юм бэ гэдэг талаар асуулга судалгааг төрөлжүүлэн нэмж баяжуулж оруулж өгснөөрөө бид цаашид гарах гаргалаа гаргаж бүрэн боломжийг баяжуулж өгөх юм а гэж үтсэн байгаа. За судалгааны ажлын дүгнэлт хэсэгтээ танилцаад тохирол нөхөн төлөвлөлтийн өнөөгийн практик байдал дүн шинжилгээ хийх замаар дүгнэлт гаргаж
наривчлан санал дэвшүүлээгүй товч байдлаар бичигдсэн байгааг цаашид дэлгэрүүлэн наривчилж авч үзэх нь одоо бидний судалгааны ажлын үр өгөөжийг нэмэгдүүлэх магадaltaй байна, боломжтой байна гэж гач миний зүгээс үзэж байгаа. За энэ хүү судалгааны ажилдаа танилцаад гаргаж байгаа дээрх дүгнэлт шүүмж нь уг судалгааны ажлын ач холбогдол үр дүнг бууруулахгүй бөгөөд судалгааны ажлын гүйцэтгэлийг цаашид улам боловсронгуй болгоход чиглэсэн зөвлөмж юм а гэдгийг. Яа ингээд баярлаа. За баярлаа. Тэгэхээр миний зүгээс нэг асуулт байна. Тэрний юу гэхээр эрүүгийн хувьд, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хувьд одоо яг хохирол багдуулахтай холбоотой асуудлаар ямар хийдэл давхардал байна вэ гэдэгтэр тодорхой хариулт өгнө үү гэж үзэж байна. Урдчсан байдлаар дүгнэлт хэлэх юм бол ер нь бол хамгийн энгийнээр хэлвэл хохирол нөхөн төлөвлөлттэй холбоотой эрүүгийн болон эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх хуулийн зохицуулалт маш ерөнхийдөө юм байна. Хангалттай наривчлах чадаагүй байна гэж одоо бид хэлийн төвшөрөх хэрэгтэй байна. Өөрөөр хэлвэл та хохирол хор уршигын тухай тодорхойлт байна. Гэвч хохирлыг хохирол хор уршигын мөнгөн дүнгээр илэрхийлэх хэмжээг шүүх тогтоож одоо төлөвлөнө гэсэн үндсэн зарчим байна. Гэтэл бол хамгийн гол нь хохирлыг нөхөн төлөвлөлттэй холбоотойгоор ямар нотлох баримтуудыг хэрхэн цуглуулах вэ? Хин одоо тэр хохирлын мөнгөн дүнгээр илэрхийлэгдэх хэмжээг тодорхойлоход ач холбогдлын оролцогч байх уу? Өөрөөр хэлбэл одоо жишээ нь хүн эмчлүүллээ гэхэд хоёр өөр үнэтэй хямдхан ховын усын эмчилгээгээр эмчлүүлээд эмчилгээнийх нь зардал өртөг өөр гараад ирвэл энийг жишээлбэл яах юм? Нэг нийтлэг жишгээр дунд үнэлэх үнэлгээтэй байх юм уу? Эсвэл одоо аль альных нь бариад ирсэн акт баримтыг үнслэл ингээл ялгаатай өгчих юм уу? Сэтгэл санааны хохирлыг үнслэхэд хин ямар шалгуур зорон дүрм тогтоох юм? Эд хөрөнгийн хохирлыг үнслэхэд мөн ямар шалгуур журмууд байх юм? Эрүүл мэндийн хохирлыг үнслэхэд мөн одоо хин ямар шалгуур жишг юм дүрм журм тогтоох вэ гэдгийг бол наривчл заагаагүй. Тэгэхээр энэ мэн бол нэгсний тийтл болж байна. Хэрвээ бид одоо энийг одоо юу гэх юм хууль зүйн сайд бид нарт бол ерөнхийн нэг ганц шүүх шинжилгээний журам шүүх шинжилгээний тухай хууль л байна. За ингээд шүүх шинжилгээний байгууллага маань энэ шүүхэд яг хэргийн зөвлөлттэй холбоотой хэрэг шийдвэрлэхэд ач холбогдолтой тухайн шинжилгээ хийж өгдөг байгууллага боловч одоо энэ байгууллага маань цаашдаа одоо хөгжөөд зөвхөн одоо тэр гимтлийн хүнд гимтэл очирсан гэдэг дүгнэлтээс цаашаа яваад одоо ийм хэмжээний хохирол төрүүлж яа гэдгийг дүгнэж гаргаж өгч чадах юм уу? Эсвэл энэ хохирлын мөнгөн дүнг одоо дүүх хуралдаан дээр шүүгч нөгөө шинжээшийн дүгнэлт болон бусад нотлох баримтын үйлс тогтоох юм уу гэдгийг наривчлж журамлах хэрэгтэй юм байна. Ийм учраас бол одоо эрүүгийн болон эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх хуульдэр бол хохирол нөхөн төлөвлөлттэй холбоотой нэгэн том бүлэг зохицуулалт авах хэрэгтэй байна гэсэн ийм л төсөөлөлттэй байна. Нэг хоёр зүйл засаад бол бас хангалтгүй юм байна. За би болох уу? За болно. Энэ санаа хэлчих үү? Энэ судалгаа бол маш их том хэмжээний судалгаа. Энэ манай залуучууд бол энэ тоон судалгаан дээр, энэ хавсгэр баримтчгийн судалгаан дээр бол маш их сайн ажилласан байна. Одоо зөвхөн судлаач хүний, профессор хүний нүдээр харахад бол одоо л энийг яахан нөхөж гүйцэхин тул түрүүний манчхма доктор юу хэлсэг бол би нөгөө замдан тог тасраа яахан таацчлаа. Тэгээ одоо бол ер нь одоо цаашлаад бол ер нь бас энэ талаас бол ер нь бас нэг дошил ертөнцөө буюу контент анализийн судалгаануудыг хийх мээр юм шиг санагдаж байна. Одоо чанарын сайхан ярилцлагуудыг хийж болж байна. Ялангуяа энэ хөрөлд барагдуулах юм нуруундаа хүч суултуудаа ярилцлага сайн гэмээр байна. Тийм ээ. Экспозиц яргаж юм уу? За тэгээд яхан онлайн судалгаа хууль тогтоомжтой судалгаа. Манайх бол төсөөл нь байж байгаа. Гэтэ би бол энэ яг хязгаарлалтын хүрээнд бол энэ маш сайн болсон байна уу гэж би дүгнэж байна. Одоо иймэрхүү юм нэг хийгээд тэгэхээр
Зүйлдэд хэдүүлэн хэлж байгаа тэр ямар ямар хуулийн дээр ямар ямар гэсэн зарим нэгэн томьёо гаргаж оруулбал бүр илүүгийн судалгааны үр дүн болоо асуудал бол улам нэмэгдэх байгаа гэж бас ингэж ойлгож байгаа. Тийм тэгээд энэ бол цааш бол энэ бол үнэтэй байх тоо энэ бол хамгийн гол хүнд ажиллагаа нугалцсан ба шүү дээ. Одоо онлайн судалгааны ялангуй жаах юм хууль тогтоомжийн судалгаа байгаа. Тэгээд нэг асуулт байна энэ төрийн тусгай сангийн хууль гэдэг хууль байдаг да. Тэрүүнийх тэр ямар хөө хэмжээний хөрөнгө мөнгө төрөө гаргасан юм бол аа хувь хүн хэд гаргасан юм бол одоо чи сүүлийн чинь бас нэг төрийн эрдэмтэд судлаачийн хэлсэнтэй ажиллахад тэр нэг хохирлыг хайгуулах нэг юм бий болчиход байна. Үндсэндээ бодвол. Хүн дайраад алчдаг, хохирлыг өгдөг, ар гэрн байх үед тэр хоорондоо мөнгө тохирчдаг, зүйлээ нөгөө хүүхэд нь мангар солиотой болж хувраад нөгөө хүн байна. Дисстэйс нь хэрэг нь хэрэгсэхгүй болж байгаа шишээний зүгээр нэг наацхийн жишээ гэсэн тийм ээ. Тэгээ одоо болохоор хэдээс энэ хохирлын хөдөлт нь төлөвлөж явагдаад байгаа боловч галдуур бол тохирцооны хэлбэр маш явж ирж байна. Энэ дотор нь баг зарим тохиолдолд хуурамч хохирч ирэх ч үгүйс. Тэгэд чинь бараг гэдэг нь шүү дүнд мөргүүлчихэл мөнгөнийхээ сууцдаг. Дөрөө тохирдог. Иймэрхүү асуудлуудыг бол бас анхаарал тавьад энийг та судалгаанд хийчих юм бол энийг гоё болох шинж чанартай байна. Тэгээ одоо сайн нэг нэг гэмтэл үдсэн сэргийн тухай хуулийн дээр манай энэ гэрлэг холбоочд бол голдож орсон л тоо. Тэрүүн дээр бол нэг хохирч хэлсэн судалгаа гадаад их шиг хохирх эрсдэл хохирх явлын судалгаа юм байгаа тийм ээ. Эдгээрийг бол 3 жилийн тутам гэсэн. Энэ бол манай орны хувьд бол бас арай л нэг жаг богн хугацаа юм уу. Бүгдээ 5 жилийн удаа хийчихэд байх юм бол энэний гол дэвсгэр суурь нь энэ арга зүй бол энэ судалгаагаараа бас цааш нь яаж хийх юм гээд нэгэн үсний байгууллагаас 2016 онд нэг үлгэрсэн нэг тийм загвар гарсан. Тэрнч байгаа манайхан бол тэрвэн судалгаа гэж үзсэн гандлах доктор Джин тэр байгаа. А тэрний жаг нэмэлтж байгаад ингэ хийчих юм бол наадах судалгаа чих ажихан болно. Тэгээ багс нь яг та нарыг юм бацаад ирэхний сүүлт нь бас тийм ээ. Явс тунд нь хаяа нэг танилцаад үсэл бодлоо хэлээ да. Тэгээ одоо бас баяр хүргэе гэж хэлээч бидмээр багшийнх нь. За баярлалаа. За баярлалаа. Тэр сая нэг асуулт байсан тий. Тэр бол тэр үрийн сангийн Тэр хийсэн тайлан байлгал хаалтч нүхнү. Тим орж үзүүл гэж асуусан юм би. Тэгээд за нэсэр багш таарлаа. Тэр хоёр зүйл дээр би тайлбар хийлээч. За нэгдүгürt нь бол яг таны саяны хэлсэн төрийн сантай холбоотой асуудлыг бид нар бүр тусад нь тавиад бас нэг судалгаа хийх гэж бэлтэж байгаа. Тэр эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх хуулийн 45 дугаар бүлэгтээ холбогдуулж нэг судалгаа. За эндээс болоод хэрэг өртөгч мөрдөн байсаж прокурор шүүгчийн хууль бус үйл ажиллагааны улмаас учирсан хохирлыг нөхөн төлүүлж байгаа. За яг энэтэй холбоотой энэ бүлгийн хэрэгжилтийг хэр чигээр нь судлахад яг одоо тэ саяны хилдэг төрийн сангаас хохирлын нөхөн төлүүлэхэд хэчин төрөв усад төсөв төлөрүүлж өг. Тэгээд эргүүлээ тэрний хэдийн зарцуулсан байна уу? Ямар процедураар явж гэнэ гэдэг судалгаа ингээ бэлтэж байгаа. Тэгээ яг таны хэлдэг үнэ энэ ингээ судалгаа маань бол суурийн тавьж байгаа болж энэ хохирлын нөхөн төлөвлөлттэй холбоотой их олон асуудал угаасаа таа нүлдэж байгаа учраас ингээ бид нар бүлэг бүлэг ингээ асуудлаа бүлэглээд ингээ судалж байгаа. Тэгээд ингээ дараагийн судалгаагаар яг энэ төрийн сантай холбоотой асуудлаа бид нар оруулаад ирнэ гэж бодож байгаа. Э тэгээ түрүүн сая багшийн хэлдэг дээр нь анжигма докторын хэлдэг нэг чухал асуудал нь бид нар бол харьцуулсан судалгаа болон фокус группийн ярилцлагыг энэ удаад яагаад хийгээгүй гэхээр яг одоо асуудал шийдэл гарцаа олох судалгааг мөн одоо дараагийн нэг бүлэг ажил гэж ингэж харж байгаа. Гадаад орнуудын сайн туршлагыг харьцуулан судлах асуудал заавал хийх ёстой. За дээрэс нь бол одоо яг энэ хууль сахиулах шүүх эрх мэдлийн байгууллагын хүмүүсийн танаа бодлыг сонсож ямар гарт шийдэл байх вэ гэдгийг бас нэгтгэж судлах. Энэ одоо бодлогын нөлөөллийн судалгаа хийх ийм ажил бас байгаа. Энэ хоёр ажил бол яг харахгүй ихний ээлжинд энэ судалгаан дээр бол яригдлгүй ингээд үлчилсэн байнамаа. Таас ойлголоо. Бас энэ юутай холбоотой бас нэг асуудал байна л та. Энэ хуулийн нийт төмийн асуудал бол маш яригдтэй гэдэг төрөө манай хэлэгч бол дурлаа шүү дээ. Гим хор, хор уурсдаг, хохир бол Тэгэхээр барууны улс орнуудад гинт хэргийн өртөгч гэж үздэг, үн цэнц гэж ярддаг. Энэ болохоор нөгөө байцчдаг ажиллагааны буюу тийм ээ, хэрэг хинжилтэг ажиллагааны ингээд зардал нэмдэг юм шиг дээрээс нь. А хор уучгийн болохоор нэг улам залсан ингээд 3 4 гээд амнаа явждаг тийм ээ. Инхээр энэ бол зарим болохоор энэс айл хаасны хүндгийг суулгах юм байл. Гэтэ энэ нь бол зөвхөн онлайн төвшөнд нь бас тэгээд
тавьчих нь бас юу гэм болов гэсэн зүгээр юм санд байгаа. За баярлалаа. За баярлалаа. А Нэмсрэн багшийн яг саяны хөндөж ярьсан ярин дээр би бас асуулт асуух гээд сууж гисэн. Тэрний үгээр а эрүүгийн хэрэг хэмжээ шийдвэрлэх бол гэмтэргийн хор шиг гэмтэргийн хохирол гэдэг ингээ ялгаатай авч үзсэн. А тэгвэл яг энэ мөрдөн шалгах процессд болон түүхэн процессд яг энэ хоёр ялгаатай ойлголтыг хэрхэн одоо нэг хэрэгжсэн байна вэ те? Үүнтэй холбоотой бас судалгаа гарсан эсгийг тодруулж хэлнэ үү те? За. За одоо шурхахын хэлэхэд бол ерөөсөө манай шүүхэн те өөрөөр хэлбэл хохирол хор уршигыг ялгаж шууд очирсан энэ дам очирсан энэ гэж ялгасан юм бол ер нь үндсэндээ байхгүй. Тэгэхээр бид нар цаашдаа бол хохирол гэж энэнийг хэлж байгаа ийм ийм зүйлийг хохирол тооцох таа за хор уршиг нь ийм байх хэрэгтэй гэдэг энэ шүүхийн практикийг тогтоох тал дээр нэлээд саахах хэрэгтэй юм. Хуультай ч өшөө дэлгэрүүлж тоолох юм бол үгүй ийм л дүүлттэй байна. За баярлалаа. Бусад хүмүүстээс асуулт асуух эсвэл судалгаатай холбоотой санал өгөлтөөс хуваалцах боломжтой байгаа. За тэгээ хүмүүс асуултаа асуухаар бэлтгэж байгаа хооронд дахиад нэг дараагийн асуудал байна. Тэрний үг гэхээр тохирогчийн нөө өмгөөлөх чуул зүнтэлцээ авах хэрэгтэй холбоотой асуудал. Яг энэ нь энэ хэргийн хохирлыг багдуулах явцад өмгөөлөгчтэй байх эсхийг нь хэр нөлөөтэй байна вэ? Энэ дээр одоо юу гэдгийг та нарт хэлсэн дүгнэлт. Төрөн би ярьсан та хэд мэн анзаарсан бах. Энэ их сайхан мэдэхээр ярьдаг асуудал бол үнэхээр чухал зүйл байна. За бид нар ингээд шийдвэрсэн ингээд эрүүгийн хэрэгээ ингээд үзэхээр тохирол нөхөн төлөвлөх асуудал дээр бол өмгөөлөгчийн ур чадвар маш их нөлөөтэй. Асар өндөр хохирол төлөвлөж чадчих байгаа өмгөөлөгч байна. Шаардлагатай бүх баримтыг барьж ирээд а гэтэл ерөөсөө өмгөөлөгч нь нөгөө хангалттай хөдөлгөөн зөвлөгөө тусалцаа өгүүлж чадахгүйгээр болоод тэр төрөө хийсэнчлэн хүүхдийн тэтгэмжээс авч чадахгүй очиж байгаа ийм тохиолдол. Тэгэхээр энд бол одоо тэр хэрэг маргаан шийдвэрлэхээс гадарч байгаа хөдөлгчдийн одоо мэрэгжлийн ур чадвар ерөөсөө шууд хөдөлж. Ялангуяа бол бид нар бол судалгаа дотроо бол олон газар дүгүүлсэн байгаа. Ерөөсөө өмгөөлөгч нь сайн байвал нэгэмжилж авах зүйл хохирлоо нэгэмжилж тэрэгэд нотолж байгаа байдал нь эрс сайжраад өмгөөлөгч нь муу байвал ерөөсөө тэгэл нэгэмжлэх зүйл үндсэндээ байхгүй гэсэн ийм байдалтай эргүүд бол шийдэж ялгаатай шийдэгдэв. Тэр хохирлыг бол би үзүүлэх нөгөө нэг гацан түрүү слайд дээрээс хэд болов юм бэ? Өмгөөлөгчгүй байх, өмгөөлөгчтэй байхын ялгаа байх хэрэгтэй. Өмгөөлөгчтэй байх. Өмгөөлөгч нь хэл сайн байгаа хамаагүй сахил барагдуулах бол шууд нөлөө үзүүлж яана гэдэг дүгнэлт бол хийгдсэн байна тий. Тэгэхээр ерөнхийдөө бол ингээд та бүхний яг судалгааны дүнг тайлан ингээд сонсоод хар нэг зүйл бол гарч ирж байна л да. Тэр юу гэхээр тохирогчийн өөрийнх нь амжиргааны төвшин тохирлоо барагдуулахтаа ингээд шууд хамааралтай байна гэсэн дүгнэлт хийж ахшиг байна тийм үү? Тохирогч өөрөө амжиргааны баталгаажах төвшнгээс доогуур амьдралтай, өмгөөлөгч авах боломжгүй ийм байх тусмаа барагдуулж байгаа хохирлын хэмжээ бол төдий чинээ буурч ирж байна. Магадгүй бүр зарим тохиолдолд хэмжлэгчгүй ч өнгөрөх тохиолдол байх шиг байна. Тэгэхээр энэ дээр одшил өгдгэн нэг зүйл бол юу гэхээр угаасаа энэ нэгц үндэсний байгууллагын хүнийхэн грек конвенцаар ч гэлээсэн нэг чухал үүрэг байдаг. Тэрний үүхээр үл ялгуурлан гадуурхах гэдэг. Тэр нөө институт тогтолцоо маань өөрөө нөгөө тэр нөө доогуур төвшөнд амьдарч байгаа хүмүүсийг гадуурхаад байгаа юм биш үс гэсэн тийм сิจг таамаг төрж ээл та. Нэг өсөндөө бол тэр хүмүүс нөө амьдралгын батлагч доотх төвшөнд амьдарч байгаа хүмүүст энэ шударгасны тогтолцоо буюу шүүх энэ одоо хэрэг маргааны кинон шийдвэрлэх процесс маань тэр хүмүүст ээлтэй биш байна. Тэр энэ нөхцөл байдлыг дээрдүүлэхийн тулд юу хийх ёстой вэ гэдэг нэг асуулт урган гарч байна. Яаж тэр хүмүүст яг тэгш үртэмжтэй байх ёстой вэ? Тэ энэ нэг гол үртэмжтэй байх. Аха. За энэ их чухал асуудал байна. Бид нар нөгөө судалгааны зорилго дээр
энэ хохирчийн эрх зүйн байдал, за эрх зүйн боловсрол, хөрөнгө чинээ энэ эрх ашиг хамгаалахад яаж нөлөөлж ийнү гэдэг уучлаараа хүлцэл өчье. Яг энэ рүү фокуслож нөгөө судалгаагаа хийе учраас таны асуулт нь 100% итгэлтэйгээр тийм ээ одоо ингээд нөгөө орон гэр бүл тэнмэл эрх зүйн боловсрол муутай эдийн засгийн болцоо муутай хүмүүс бол ингэж эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд оролцож байна гэж бол ингээд хариулж чадахгүй байна. Гэхдээ одоо ингээд судалгаан дээр байсан үр дүнгуудээ эргээд бодоход ерөөсөө таны хэлж байгаа зүйл бол үнэн байх магадлал маш өндөр байна. Ялангуяа тэр хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны явц түрүү одоо Нямсрын доктор хэлсэн шүү дээ. Ерөөсөө жоохон амьдралын болцоо муутай хүн дээр бол бүр хэрэг наймаалцах төвшөнд тэр хүнийг одоо дуу гарах хэмжээний мөнгө төгрөг өгөөд ингээд бүр тодорхой осмаар бүр өөр тишээ явчихдагч дүр зураг бол байгаа энэ үнэн. А дээрэс нь бол өмгүүлэгч авч чадахгүй за хуулиар угаасаа өмгүүлэгч авах эсэх нь бол тэр хүний өөрийнх нь шийдвэрлэх асуудал байдаг. Төлбөрийн чадваргүй хохирчд заавал өмгүүлэгч гаргаж өгөх тухай хуулийн зохицуулалт хангалтгүй байна гэдгийг баталцаад үзэхэд үнэхээр одоо таны хэлээд байгаачлан тэр эдийн засгийн болцоо муутай, эрх зүйн боловсрол муутай, өөрийгөө төлөөлж эрх шиг хамгаалах тал дээр ямар нэгэн байдлаар бусдаас дутагдaltaй хүн болоод тест болоо шудраг оролцож чадахгүй гэж магадгүй юм байна. Тэгэхээр энийг бол би бол юу гэж бодлоо? Би яг бүр тусгайлан судлах нь зөв байна. Манай судалгаа бол яг ийш чиглээгүй учраас таны асуултанд одоо 100% ийм баримтаар нотлогдно гэж бид нар хэлж чадахгүй. Тий, би нөгөө энд зөвлөхөөр ажиллаж байгаа хүн учраас бол яг би нөгөө одоо манай хүмүүс болохоор яг энэ үндсэндээ бол зорилго зорилготой тохируулаад энийг хийсэн. Гэтэл энэ бол маш их сайн үзүүл. Яг л хүн энэ прагматик судалгаагаа эхлээд хийчих нь бол зөв зүйлтэй байгаа. Гэнэндээ тулгуурлаад цаашаа нэг харьцуулсан судалгаа гэж явагдана. Тэгээд нөгөө бусад контент анализийн судалгаа нь тэр явагдаад гараад тэр 80-аа гараад ирнэ. Тэгэнгүүтээ бид нар бол нөгөө энэ бүгдийг тогтцоо. А гэхдээ энэ хохирлын өмчийн тогтцоо бий болох асуудал гэдэг нэрээ нэг анхаараарай. Нөгөө зөвлөгч. А үндсний хохирлын тогтцоо бүр аимшигхан кино шиг сонсогдод гэх юм уу? Тэр дотор нөгөө өдрөдөд дотор байгаа нөгөө хохирлыг тооцох, үнэлэх тийм ээ? Арилгах үндсний тогтцооны асуудал гэдгээр нийлжүүл яасан юм бэ гэсэн сонголтой байна л та тийм ээ? Тэр үндсэндээ хохирдаг чинь үндсэн гол сүм нь болчиход шүү дээ. А хүн бид нар бол сүм нь багтаа хохирд бол бидний өгөгдөх юм уу объект нь багсаа учраас байгаа учраас энийг нэг тэгэд өөрчлөл яасан юм бэ гэсэн юм сонголтой байна. Тэгээ дараа дараачиг бол уламжлалж маш их олон төрлийн судалгааны одоо тэр гол сэдв эндээс урган гач ирдэ шүү дээ тийм ээ. Энийн дээр бид нар ас их хөл юм хийх юм байна. Энд ч одоо магадгүй нөгөө тэр Тэмтгэргийн сүлжээний хэрэгжих хуулийн тэр том судалгааны шинэ гол эхлэлийг нь бол бид нар тавьчих магадгүй юм биш үү гэсэн бас нэг тийм уран зориг харагдаж байна тий. За баярлалаа. Дараагийн бас нэг асуултаа тавья гэж бодож байна. Тэрний үг гэхээр ерөнхийдөө бол яг хөөхөр энэ нэг сохирогчийн эрхийн асуудлыг ярихад энэ шүүхийн тогтолцоо энэ хэрэг кино шийдвэрлэх тогтолцоо маань тэр хүмүүс төртемжтэй байх ёстой. Тэр хүмүүст ялгуургүй ханддаг байх ёстой гэдэг рүү л эргэж ороод байна л та. Тэгээ ингээ орохоор судалгааны үр дүнгүй харж уншиж байхад нэг тийм зүйл ажиглагдсан юу вэ гэхээр зарим хэргийн автас тэрэг тохирол та хэрхэн тогтоосон, тохирол барагдуулах чиглэлээр ямар ажиллагаа хийсэн бэ гэдэг юу ч байхгүй на гэж байна. Тэр магадгүй жишээлбэл та нарын одоо ингээ ярьж байгаа зүйлдер бол яг эрүүгийн хэрэг кино шийдвэрлэх хуульд нь өөрт нь одоо юу гэдэг нь бүлэг болгож оруулаад тохирол барагдуулах асуудлаар нэлээд наривчлан зохицуулт хэрэгтэй гэхийн зэрэгцээ яг энэ захиргааны практикаар дамжуулж шийдвэрлэх асуудал байгаа юм биш байгаа гэж хэлэх гээд байна л та. Тэрний үг гэхээр дэлхийн одоо хүний эрхийг дээдэлдэг улс орнуудын жишгээс хараад үзэх юм бол мөрдөгчийн ажил дүгнэх үзүүлэлт дотор бол нэг чухал үзүүлэлт нь тохирогчийн эрхийг хамгаалах, хөргөлийн барагдуулах чиглэлээр ажилласан ажиллагаатай холбоотой бас юм үнэлгээнүүд явж байгаа гэх л та. Тэр яг энэ чиглэлийн зүйлүүд санаа зөвлөмж санал дотор орж ирэх үү? Энэ чиглэлийг эн судалгааны дүн дээр тулгуурлаад гарах боломжтой юу гэдгийг асуух гэсэн. Ер нь бол бид таны хэлжээр бид нар бол энэ нөхцөл байдлаа ортсон байдлаар ингээд судалж байгаа учраас энэ цаашдаа хаана ямар зохицны өөрчлөлтүүд асуулыг шийдвэрлэхийн тулд ямар форматаар ямар цар хүрээнд энэ нөхцөл шинжилгээ ажлыг хийх вэ гэдгийг бол бид нар таймлаад бол
мэдээж гаргаж ирэх хэрэгтэй. Аа одоо яг таны хэлсэн сандлыг жишээлбэл бид нэр юу гэж бодож байгаа нөхөр асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар ямар оновчтой шийдэл байдгүй гэдэг тусгай бас дагнаж судалж байгаад саналаа боловсруулсан дээр өгч байгаа. Би бол ялангуяа энэ дэлхийн улс орнуудын сайн туршлагыг харьцуулсан судлах ажлыг бол заавал хийх ёстой юм байна. А манай судалгаагаар нэг зүйл бас их тодорхой болж ирсэн. Бид нэр одоо ингээд Монгол дахь нөхцөл байдлыг судалж байгаа боловч яг одоо зүгээр Монгол дахь нөхцөл байдлаа хавц тэргийн хүрээнд ингээд уншаад судалж байгаа юм нэр бид нар ч юм уу дэлхийн бусад улсаас нэг зүйлээр их ялгаатай юм байна. Монголд бол даатгалын тогтолцоо ерөөсөө хангалттай хөгжөө үүсгэж болоод энэ гим тэргийн хохирол гэдэг юм ингээд өөрөө ингээд шийдэгдэхгүй хоригдлогдсон их бэрхшээл болоод хувирцсан байна гэдэг нь тодорхой харагдсан. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхэд ийм онцлогтой даатгалын тогтолцоо тул байгаа ийм улс орнууд яг одоо бидэнтэй адилхан ийм асуудалтай тулгарх хэрэгтэй байтал тэрийг яаж шийдэж вэ? А яг ингээд эрүүгийн процесс дотроо ингээд тохирлын хүн төлөвлөх хүчрэг тогтолцоо хийж үү эсвэл одоо өөр аргаар асуудлыг шийдэж үү гэдэг бодолчаж бид нар шийдэж гарах юм байна гэж бодод. Тэрхүүгээр бол одоо ингээд чинь шууд ингээд өндөр өвчлөлтэй ялангуяа олон зуун жил ингээд иргэншсэн суурин соёлтой тэр галт төмрийн асуудлаас болоод ингээд даатгалын тогтолцоо нь их ихт ингээд учир очроо олцсон газартай бид нар ингээд барьцаад ингээд өөрсдөө харьцуулаад судлаад ямар ч амжилт хүрэхгүй. Яагаад гэвэл тэр даатгалын тогтолцоо сайн өнгөцсөн орнуудад бол үндсэндээ хэм тэргийн хохирол нэг чухал биш. Тэр хүн өөрөө эрсдлээс урсан сэргийлээд өөрийгөө бар бүх төрлөөр нь даатгалцсан байвал тэгээд даатгалаас одоо тохирлоо төлөөлж аваад ингээд тэр хүний тэр эрүүгийн нэрийг яаж шийдвэрлэх вэ? Тусдаа асуудал бол яг чинь. А гэтэл бол маш олон орнд бол хөдөл төлөөлөх талаар өөр зүйл ярьж байгаа. Тэгэхээр би бол юу гэж бодож байгаа нөхөр яг таны саяны хэлсэн их чухал санаа байна. Үнэхээр одоо прокурорын хувьд ч тэр ялангуяа одоо хохирогчийн хувьд өмгөөлөгч хуйлдын тусалцааг сайн авч чадахгүй гэдэг өөрөөр хэрэглээтэй асуудал. Төгтөгчл заавал өмгөөлөгчтэй хохирогч одоо өмгөөлөгчтэй байх үгүй тустай асуудал чинь. Тэгээ ийм үед бол мөрдөгч прокурор хоёрт одоо тэр хохирогчийн эрхийг хамгаалах талаар хуулиар үүрэг хүлээлгэж ажлынхан үзүүлэлт шалгуур дотор хүртэл тэр хохирогчийн эрхийг хамгаалах талаар юу хийвэ гэдэг ийм шалгуур үзүүлэлт тавих нь зөв байхаа гэж бодож байна. За баярлалаа. Өнөөдрийн ингээд энэ хилцүүлгийн явцад бол одоо хийгдсэн судалгааны зэрэгцээ цаашаа дагалдаад бас олон судалгааны ажлууд хийх ёстой гэдэг энэ саналууд бол гарлаа гэж харж байна. Тэгээ миний хувьд энэ бол нэлээд томоохон судалгааны баг судлаачтай ажилласан байгаа. Тэр Эрдэнэт судлаач бол ерөнхийдөө өөрийнхөө хувьд энэ судалгаатай холбоотойс нэлээд саналуудаа хийсэн гэж бодож байна. Тэгэхээр энд сууж байгаа ариун чад судалгаатай холбоотой магадгүй яг энэ олон нийт иргэд илүү мэдээсээ энэ үр дүнг сонсоосоо гэж байгаа зүйл байвал хуваалцаасаа гэж хүсэж байна. А мөн яг энэ өнөөдрийн хилцүүлэгт оролцож байгаа бусад судлаачид ч гэсэн бас өөрсдийнхөө зүгээс яг энэ судалгаатай холбогдуулаад санал төгнөлтөө хэлүүл сайн байна. Харин тэлэх үү. Миний хувьд болохоор их судалгааныхан хүнийг алах гэм хэрэгтэр нь судалгаа хийсэн байгаа. За тэгээд хүнийг алах гэм хэрэгэнд аваад үзэх юм болвол түрүүний таны хэлсэнчлэг боловсролын төвшин болмаш хөлөөлж байгаа. Жишээ нь хэм бол ар гэрээ амьдрал муутай гэдэг тухайн гэр бүлтэй ярих уудаг юм нэг юм байж байгаа нас орчих юм бол саяхан 100 мянган төгрөгийн хохирол хэмжилт байхад хүн даалгалчаад гэтээ тэр хүн тодорхой хэмжээгээр боловсрал өндөртэй ар гэрийн байдлын ч гэсэндээ гайгүй тэгээд ар гэрээс гарч байгаа зарчим гэх юм бол хөшөөлхөн зардалтай холбогдуулж 20 сая төгрөг гаргаж яхад чүмх дээрээ очиод яаж хийх юм хэрэгэ батлах баримтд тулгуурлаж хэрэг шийдвэрлэж байгаа болохоор 20 сая төгрөгийн нотлох баримт байгаа хүний хувьд бол яг шүүхийн зүгээс 20 сая төгрөгийн нотлох баримт бодитор байгаа болохоор тэнд 20 сая төгрөг чинь шийдвэрлэж өгч байна. Шүүхтэй чинь мөнгөнд мөнгөнд гаргаж өгөх зүйтэй гэж шийдвэрлэж хахад 1 сая 300 мянган төгрөгийн нотлох баримт барьж очиж байгаа хүний хувьд бол нотлох баримтын хүрээнд чинь шийдэж өгнө. Тэнд 1 сая 300 мянган төгрөг чинь олохын зүйтэй юм гэж шийдвэрлэж байгаа тохиолдол байгаа. За тэгээд дахиад бас авч үзэх юм бол гэр бүлийн хамаарлын хүмүүс хоорондоо нэгнийг алсан тохиолдолд бүр хохирлыг ингээд огт дуртахгүй байгаа. Шүүхтээр очиод ээжнтэй миний хүү ингээд ахыгаа алсан өмнө гэтээ би хүүхдтэй гомдлоо ингээд ямар нэгэн зүйл нэхэмжлэхгүй гэж шийдвэрчдэг. Надад гомдол санал байхгүй болохоор би хохирлын талаар ярихгүй гэнэ шүүх гомдол санал байхгүй гэж тухайн асуудлыг ингээд шийдчихдэг.
За тэгээ иргэний хэмжилттэй холбоотой зүйлүүдийг яхих юм бол энэ хүний алх хэмжилт хэрэгтэй холбоотойгоор эрүүгийн хэрэгт гаргасан хэмжилтийг нь болохоор иргэнээр яаж шийдвэрлэж нэ гэдэг чухал шийдвэрүүдийг судалж үзэхэд гэл манай хөрөнгө эхлүүлэгчлэн хүмүүс иргэний журмаар хэмжилтийг хэрэгтэй гэдэг эрүүгийн шүүх шийд одоо шийдвэр дээр дурддаг. Тэгээд нөгөө тухайн этгээд манд болохоор гэл манай хөрөнгө иргэний шүүхтэр очиод би яг ингэж ингэж хавсаа министрэл манай хөрөнгөний мөнгөнд тэдэнд үр басаагүй шийдэнгүүд шүүх дахиад бодит нотлох юм шаарддаг. Гэхдээ манай хөрөнгөлийг бодит байдлаар тогтоох тийм ямар нэгэн журам дүрм байхгүй болохоор гэл манай хөрөнгө дахиад иргэндэрч тэр эрүүдэрч тэр аль алин дээр нь шийдэх гүйдэж байгаа төсөл байдал талаар та. За өөр министр талаатай холбоотой гарсан асуудлууд гэвэл тагэрч баримт дээр. За юу ингэ басна нэг минийх л гарсан асуудал шийдвэл. Тэ? За баярлалаа. Тэр өөр бусад судлаачдаас саналаа хэлэх хүн байвал микрофон нэлцтэй. Хэрвээ тодорхой санал өгөх хэлэхгүй бол өнөөдөр ингэ өндөрлөх саналтай. За санал бол гарсангүй. Тэгэхээр юутач бид нар өнөөдөр энэ яг судалгааны ажлын гол үр дүнг бол бас тал талаас нь нэлээд нуцтай ярилцлаа. Үр дүнтэй нь бас танилцлаа гэж бодож байна. А тэгээд энэхүү судалгааны ажлаас цаашаа үргэлжлээд бид хэдэн судалгааны ажлууд хийгдэх шаардлагатай юм гэсэн дүгнэлт гарч байгаа шүү гэнэ. А миний хувьд бас яг саяны энэ оног юунд шууд яригдаагүй боловч ямар сэдв гаргаж ирвэ гэхээр энэ эрүүгийн процесс хохирогчийн эрх хэрхэн одоо хамгаалагдсан бай, процесс нь хэр хамгаалж байгаа гэдэг асуудлаар нэг наривчлан судалгаа хэрэгтэй юм шиг нэг чарж байна. Тэрний үүхээр хохирогчийн одоо мэдээлэлээр хангагдах чинь мэдхгүй шүү дээ тий хохирлоо цаашаа яаж нэхэмжлэхөө гэдэг мдээгүй хохирогч гарсан гэж судалгаанууд дээр гарч шít. Тэр мэдээлэлээр хангагдах, хууль зүйн туслалцаа авах, аюулгүй байдлаа хамгаалуулах гэдэг юм гээд олон асуудлууд энэ процесс ажиллагааны явцад бол яригдана. Тэр яг үүнтэй холбоотойгоор бол судалгаа хийх хэрэгтэй юм байна гэж харлаа. За дараагийн нэг зүйл нь болохоор ерөнхийдөө ижил төстэй эрх зүйн тогтолцоотой болон одоо эдийн засгийн төвшин ойролцоо улс орнуудтай сарцуулсан судалгаа бол хийх хэрэгтэй юм байна. А энэ бол бас ач холбогдолтой юм байна гэж харж байна. А цаашаа гүнзгийрүүлээд яг энэ тохирлын хохирол барагдуулах нь тусгай самтай холбоотойгоор бас юм судалгааны ажлууд хийгдэх хэрэгтэй юм байна. Тэгжээч ингээд энэ маань өөрөө яах вэ гэхээр нөгөө үндэсний тогтолцоо гэдэг юмыг тал талаасаа ингэж гаргаж иржээж энэ үндэсний тогтолцоогоо хэрхэн зөв одоо нөгөө бүрдүүлж бий болох вэ гэдэг асуудал яригдах ба. Тэгэхээр үндэсний тогтолцоо гэдээ ярихаар бол энэ ганц хуулийн асуудал биш. А ганц яг энэ одоо гэдэг юм дотоод зохион байгуулалтын эсвэл одоо захиргааны хэмжээний актын хүрээнд шийдэгдэх асуудал биш те. Энэ бас хүний хүчин зүйлээс хамаарна. Тэр нэг хүний нөөцийг чадварчлуулах асуудал бас чухал байгаа байхгүй. Тухайлбал бол бусад улс орнуудад ялангуяа тохирогчийн эрхийг хамгаалахтай холбоотой асуудлуудаар нэгдсэн үндэсний байгууллаас гаргасан зөвлөмжтэй ч гэсэн юу гэж байна вэ гэхээр энэ тохирогчийн хохирлыг барагдуулах эрхийг нь энд даруй сэргээх энэ тал дээр хуульчид, хууль сахиулагчид, эмнэлгийн ажилтнууд, нийгмийн ажилтнуудыг сургах ёстой гэдэг хүртэл юм нөө зөвлөмж байдаг л да. Тэгэхээр ингээд цаашлаад ингээд олон талаас нь авч наривчлан судалсны үр дүнд бид нар бол үр дүндээ хохирогчд ээлтэй юм тогтолцоог бүрдүүлэх боломжтой юм байна гэж харлаа. А тэгээ энэ судалгааны ажил бол энэ тогтолцоог үнэлэхэд бол бас үнэлж башгүй хувь нэмрээ оруулна гэж найдаж байна. Тэгээ судалгааны маань үр дүн утахгүй гарахаар хэвлээд олон нийтэд та бүхэнд бол хүргэх болно. Тэгээ судалгааны ажилтай холбоотой асуух авлах зүйл гарах юм бол Монголын криминологчтой холбоотой та бүхэн холбогдоод өөрсдийн санал өсөлт, санал зөвлөмжөө сөргүүлэх боломжтой гэдгийг хэлмээр байна. Тэгээ өнөөдрийн хилцүүлгийг хилцүүлэгт оролцсон оролцогчид болон энэ хилцүүлгийг энэ талаар мэдээлэлтэй танилцсан бас иргэд олон нийтэд талархсанаа илэрхийлье. Анхаарал тавьсанд баярлалаа.